Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сонины шинэ дугаард гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. За, хамгийн ихэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон 276 айлын орон сууц байна. Дако 276 айлын орон сууц нь хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, цутгамал төмөр карказан хээцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандарт болон Герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартаа дулаан зогсоол, нэг орцонд 2 цахилгаан шаттай, галын тохиолдлыг мөн шийдэж өгсөн байна. Sky Media Univision гурвалсан үйлчилгээтэй, 24 цагийн харуул хамгаалттай, хүүхдийн тоглоомын талбай цэцэжүүлэлттэй, зоршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 3-46 м квадрат 1-ээс 2 өрөөний сонголттой. Захиалга авах утас 99 тэг 8 19 20, 94 тэг 8 19 20, 90 тэг 8 19 20. Дараагийн танилцуулах орон сууц маань байгаль дээлтэй төсөл хөтөлбөрөөр шалгарсан Цагаан хуаран хотхон байна. Цагаан хуаран хотхон хотын төвөөс 3 км-ийн зайд ирээдүйд үн цэн өссөөр байх байршилтай. Энэ бүс нь Улаанбаатар хотыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний дагуу 14 дугаар хороолол болон хөгжинэ. Цагаан хуаран хотхны 15 барилга нь 12 давхар 2448 айл 10,000 орчим хүн амьдрах томоохон хотхон бол өндөрлөж байна. 22-оос 50.3 м квадрат талбайтай 1 ба 2 өрөөний сонголттой. Бүрэн цутгамал хийцтэй, газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, орцондоо 24 цагийн 2 хос лифттэй, зай талбай ихтэй. Цагаан хуаран хотхон шалнаас таас хүртэл маш том цонхтой бөгөөд өрөөний зохион байгуулалт тав тухтай байлгахаар анхаарсныг нь харуулж байна. Тус хотхон хүүхдийн тоглоомын талбай, автомашины ил болон дулаан зогсоол, худалдаа үйлчилгээний төв, 240 хүүхдийн цэцэрлэгийг иж бүрнээр нь барь зогсбор хотхон болохоор төлөвлөсөн байна. За, 8% зээлд хамрагдах бүрэн боломжтой. Цагаан хуаран хотхны борлуулалтын албатай 99 99 74 61, 99 74 62, 99 74 63 дугаарын утсанд хандаа. Дараагийн танилцуулах орон сууц маань дулаахан байр хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хям чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцанд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол цоотын байранд байрлалтай Твин House Construction компани дулаахан байр хотхны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд төсвөртэй, цутгамал төмөр бетонон карказтай. За, галын тохиолдол болон домофон системтэй, айл бүрт хүрэлцгөөц дулаан гараж, хүүхдэн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай. Дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хан бүхий маш чанартай 41.7 м квадратаас 49.38 м квадрат хүртэлх 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн 89 1 28 56, 96 60 90 94, 89 7 28 56 дугаарын утсанд хандан захиалга өгөөрэй. За, дараагийн танилцуулах орон сууц маань Delta Construction компани Korea Town 2 хотхон маань 100% ашиглалтанд орсон байна. За, Korea Town 2 хотхон сургууль, цэцэрлэг, автобусны буудал, худалдаа үйлчилгээний төвтэй маш ойрхон байрлсан. Өрөөний зохион байгуулалтын хувьд маш оновчтой төлөвлөсөн 23.6-аас 31 м квадратын нэг өрөө байр дөрвөн төрлийн сонголттой. За, мөн 34.1 м квадратаас 56 м квадратын хоёр өрөө байр гурван төрлийн сонголттой. 69 м квадрат 3 өрөөний байруудын тус тус сонголтууд байна. За, бүх банкны 8% зээлд хамрагдах боломжтой байгаа. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 93 дугаар сургуулийн дэргэд. Захиалга авах утас 99 60 99 73, 96 71 33 53, 99 1 37 90. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. За дараагийн танилцуулах орон сууц маань Дүнжин гарав Чухуг хотхон байна. Чухуг хотхон нийт 6 блок бүхий 560 айлын 16 давхар цогцлбор хотхон бөгөөд орчин суугчдын хэрэгцээд худалдаа үйлчилгээний зал 1-2 давхартай, өвөл зуны альч үлрэл 5 тухтай байлгах үүднээс зойрын давхартай автомашины дулаан зогсоолтой, хотхондоо хүүхдийн сургууль, цэцэрлэг, тоглоомын талбай, мөн 4 давхар спорт цогцлбор 100% эко ногоон орчин бүрдүүлж өгсөн байна. Улаанбаатар хотын хамгийн цэвэр агаар бүхий үндсэн цэцэрлэгт хүрээлэнтэй шууд залгаа байршилтай тул урд хойно дахиж барилга баригдахгүй давуу талтай. Таны болон танай гэр бүлийн 5 тухтай байдал, сэтгэл хангалуун эрүүл амьдрах орчлон нөхцөлийг бүрдүүлж байгаадаа бид баяртай байна. Чухуг 2 хотхоноос илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 99 10 92 83 90 11 82 39 дугаарын утсанд хандна. За одоо та бүхэнд Hillside хотхныг танилцуулъя. 16 давхар 33-аас 90 м квадрат талбайтай орон сууц юм. Газар хөдлөлтийн 8 балл төсвөртэй, цутгамал төмөр, бетонон карказан хийцтэй. 24 цагийн харуул хамгаалалттай 5 тухтай орчин бүрдүүлэн өгсөн байна. Хаяг Баянгол дүүрэг 2 дугаар хороолол инх тайвны өргөнчлөө. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 77 77 76 91 78 77 76. За та бүхэндээ Дакон центрийг танилцуулъя. Дакон центрийн цахилгаан тогоо, нүүрсний зуух, ширмэн зуух, бойлор ус халаагч насоосуудыг маш олон төрлийн сонголттойгоор таны хэрэгцээнд тохируулан оруулж ирсэн байна. Вилла насоосууд онцгой хямдралтайгаар худалдаалагдаж байна. Мөн Дакон төвд халаалтын зуухны үзэсгэлэн худалдаа явагдаж байна. Супер хямдралаа 10-аас 50% хүртэл зарласан. Дакон төвийн хаяг Баянгол дүүргийн 8 дугаар хороо, Нарлаг 5, Дакон центр. Холбоо арих утас 94.11 38 38. Тасган барилгын материалын дэлгүүрийг танилцуулъя. Тасганы овооны зүүн хойно төв зам дагуу автомашины төвчрэл багтаа хотын А зэрэглэлийн бүсэд байрлалтай тасган барилгын материалын дэлгүүр нь шинээр нээгдсэн тул түрээслэж та бүхнийг урьж байна. 5 тухтай орчин талбайн өргөн сонголттойгоор төлбөрийн уян хатан нөхцөлтэйгээр өөрийн ашиг орлогоо нэмэгдүүлэн ажиллахыг хүсвэл та бүхэн манайхыг зориорой. 1 м квадратын үнэ нь 18,000 төгрөг. Манай дэлгүүр нь барилгын материал импортлогч болон үйлдвэрлэгч нартай байн хамтран ажиллана. Хаяг тасганы овооны зүүн хойно төв зам дагуу тасган барилгын материалын дэлгүүр. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 96 67 80 77 96 67 89 10. Дараагийн танилцуулах автоламбард маань цацгаар автоламбард байна. Цацгаар автоламбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан зээл олгож байна. За хүү баг үнэлгээ өндөр хадгалалт найдвартай зээлийн шимтгэлгүй. Утас 90 45 70 24 88 46 70 24. За дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага байна. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь Баянгол хаан уул дүүргүүдэд үйл ажиллагаа эрхэлдэг. Бичил бизнес эрхлэгчдийг дэмжин шуурхаа зээл олгоно. 1.5-аас 2% хүүтэй. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Олимпийн гудамж 12-1 DB Building 102 тот. Утас 77 тэгтэг 33 22 88 10 28 58 89 7 28 58. За өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаард гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллүүд болон автоламбард банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдийг хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллан зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс.